боломжоо бодит болгох. Таван бүгд капитал. За тэгэхээр нөгөө хадгаламж харилцах буюу нөгөө Монголын банкуудын гол их усрыг бүрдүүлж байгаа 60% бүрдүүлж байгаа тийм нөгөө хоёр хэсэг маань энд харагдчихэ. Тэгэхээр 19-21 он байна. Банк хадгаламж авч байгаа юм чинь харилцах авч байгаа юм чинь тэрэндээ хүү төлнө. Надад миний 10,000 төгрөнд хүү төлөх хэрэгтэй. Тэгэхээр тэн төлж байгаа хүүний энэ дээ. Тэгэхдээ бас энэ нюансууд байна л да. Энд жишээлбэл энэ том тоо байгаад хад энэ 0 болцсон байна. Яг энэ хэсэгт юу болчих вэ? Тийм. Тэгэхээр эхлээд би яг энэ уртлын хэсгийн тайлбарлал илүү ойлгомжтой болох бах. За энд бол яг хадгаламжийн дүн төгрөгөөр валютаар илэрхийлэгдсэн утга харагдаж байна. За өнгөрсөн онтой харьцуулахад бол энэ оны хагас жилийн байдлаар төгрөгийн хадгаламж бол буураад гадаад валютын хадгаламж бол 4.4 их найд болов. Энэ бол долларын хашгисгаар ингээд. Тийм яг үнэ одоо валютын хөрөнгө оруулалтын эрэлт нэмэгдсэн байгаа. За нөгөө талдаа харилцах дээр мөн адилхан төгрөгийн харилцах маань буураад валютын дээр өссөн. Дүнж зурагтай. За ингээд нийтийн шараар илэрхийлсэн дүнгууд маань манай их усүр болж иртэ банкны мөнгө татан төгрүүлж байгаа их усүр. Энэ маань бол одоо нийт одоо 26 их найд төгрөгийн үнэлгээтэй ийм том мөнгийг банк гаднаас санхүүжилт татж байна гэсэн. Тэгэхээр гаднаас ийм хэмжээний санхүүжилт татж байгаа юм чинь тэрнийхээ оронд банк өөрөө мөнгө зээлж гин гэж яриад байгаа шүү дээ. Биднээс бас мөнгө зээлж гин. Тэгэхээр тэрэнд бол тодорхой хэмжээний хүү төлнө. Тэр хүүг юунаас бид нар харж болох вэ гэхээр эргээд нөгөө хүүгийн зардал гэдэг зүйлээс харж болно. За мэдээж одоо банкны хугацаатай хадгаламж болон харилцагуудын хүү бол харьцангуй янз янз байгаа хугацаанаас хамаарат. За гэхдээ яг бид нар боддоор банкны салбарын одоо 11 үйл ажиллагаа явуулж байгаа банкуд дээр харах юм бол за энд харагдаж байна. Хүүгийн зардал 1.3 их найд төгрөгийн үнэлгээтэй байсан бол энэ оны хагас жилийн байдлаар бол ямар ч байсан 550 тэрбум байна. Өмнөх жилээсээ бол бараг л 2 дахин өссөн дүр зураг харагдаж байна гэсэн үг. За энэ бол хадгаламжийн хүүгийн зардал зөвхөн. Нөгөө талдаа харилцагын хүүгийн зардал дээр за жилдээ нэг өнгөрсөн онд бол 80 тэрбум гарсан байна. Тэрний өмнө 170 тэрбумын зардал гарч ирсэн байна. 80 тэрбум, 19 онд 170 тэрбум тийм. Тэгсэн чинь эсвэргээрээ энд аягүй онцлог зүйл нь юу вэ гэхээр 21 оноос хойш энэ зардал маань бараг байхгүй тэглэгдсэн гэсэн. За энэ маань бол яхаа аргагүй хүмүүсээс харьцангуй мэдж байгаа ковидын нөхцөл байдалтай холбоотой нэлээд их бодлогуудыг хэрэгжүүлсэн. Үүний дагуу бол одоо харилцах хугацаагүй хадгаламжийн хүүг тэглэлсэн байгаа тийм. Тэгэхээр энэ хүүгийн тэглэлт маань эргээд банкны хамгийн гол зардал болох хүүгийн зардлын яг харилцах дээр төлж байгаа мөнгийг бүр байхгүй болгоцсон гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ нь мэдээж банкны ажиллагаанд бол сайн. Одоо хоёр нэлээд том зардлын нэгийг нь бүр нойлцсон гэсэн үг байна шүү дээ. Одоо жишээ нь хадгаламж хийвэл надад жилийн 10% өгнө. Хадгаламж хийхгүй би харилцах дээр байлгадаад юу ч өгөхгүй. Гэсэн үг шүү дээ. Тэгэхээр юу ч өгөхгүй хэсэг нь болохоор 42 их найдаж 20% байгаадсэн шүү дээ. Тэгэхээр нийт гаднаас одоо их усрынх нь 20% нь бол ямар ч үнэгүй мөнгө татангуудаа тэрүүгээрээ шууд нөгөө зээлээ олгох нь эсвэл нөгөө хөрөх чадвартай хөрөнгө рүүгээ хийх нь ингээд бас өгөөж хүүгийн орлого болоод явж байгаа тийм. Тэгэхээр энэ бол одоо яг банкны нөгөө хувьцаа сонирхож байгаа хүмүүст бол сайн мэдээ байгаа юм тийм үү? Тийм, яг үнэ. Одоо зардал буураад байна шүү дээ. Банкны зардал хэмнэгдэж байна гэсэн үг шүү дээ. Зардал хэмнэгдээд байна. Тэр нь бүр ингээд хоёр том зардлынх нь нэг нь бүр 0 болчиход байна. Нөгөө талдаа болохоор тэр огт өртөггүй авсан мөнгө болохоор зээл олгоод янз бүрийн хөрөнгө оруулалт хийгээд ашиглаад ашиг олоод байна гэсэн үг. Яг үнэ. Эргээд одоо энэ татан төлрүүлж байгаа мөнгийг банк бол тодорхой хэмжээний одоо өгөөчтэй бүтээгдэхүүнд хийж байгаа шүү дээ. За наад захын төв банкны үнцаас тийм. Хамгийн эрсдэлгүй гэж. Тийм, эрсдэлгүй гэж үзэхэд төв банкны үнцаас. Сая бол бодлогын хүч 12 болчихлоо шүү дээ. Тийм. 9 сарын 20-нд 12% болчлоо. Оны ихэнтэй харьцуулахад 2 дахин өсчихлөө. 6 байсан тийм. 4 удаа нэмлээ гэхээр бас маш эрчимтэй мөнгөний хумих бодлого явж байна. Ер нь бол зах зээл дээр. Тийм. Тэгэхээр саяны энэ нөлөө эргээд яг уу бид нар энэ дотор дахиад задлж харж болно. Энэ дотор ч хадгаламж чинь дотроо төгрөгийн валютын гэхээс гадна бас хугацаатай хугацаагүй гэж салж байгаа шүү дээ. Энэ дотроо хугацаагүй хадгаламж нь бас хүүн тэглэгдсэн. Тэгэхээр энд бас хүүгийн бууралд орж ирээд байгаа нь хүүгийн зардлын бууралд орж ирж байгаа хугацаагүй хадгаламжийн нөлөө орж ирж байгаа. Тэгэхээр ямар ч байсан энэ бол нөгөө одоо хувьцаа авах байгаа хүмүүсийн хувьд бол зардал буурч байгаа маш сайн эерэг үйл явдал болоод. За гэтэл хүмүүсээс банкуд маань нөгөө одоо хадгаламж аваад хүүтэй мөнгө зээлчээд банкуд маань эргээд зээлээ сайн гаргаж чадахгүй бол орлого орж ирэхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр орлогын одоо хоёлоо
харуулъя тий. Тийм, Тэгэхээр яг орлогын нөхцөл байдал ер нь ямар? Тийм. Тэгэхээр яг одоо нөгөө бизнесийнхаа бас үйл ажиллагааны процессын дагуу явж байгаа шүү дээ. Эхлээд мөнгө татан төлрүүлж байгаа. Тэрийг зарцуулна. Зарцуулах хамгийн гол банкны бүтээгдэхүүн бол зээл буюу нийт хөрөнгөхийн 50% эзэлж байна. За тэгэхээр яг энд бол нөгөө саяны зээлийн багц маань харагдаж байна л да. 21-ийн их 80-д бол хүрцэн явж байгаа. Энэ нь өнгөрсөн онтой харьцуулахад 23% гэдэг бас маш өндөр өсөлтийг үзүүлсэн. Бид нар одоо нөгөө өнгөрсөн жилээс хойш бас ковид гарсан, эдийн засаг хямарчийн тодорхойгүй байна гэдээ маш их яриад байгаа боловч яг нөгөө статистик тоогоор авал уулын зээл болголт нэмэгдээд байгаа. Гэхдээ эргээд энийг бүр ингээ бүцээр нь задлаад үзэх юм бол иргэдийн одоо хэрэглээний зээл маш огцом бүр 72% өссөн байгаа хгүй зээл олголт нь. Тэгсэн чинь эргээд бизнесийн зээл талдаа одоо нөгөө хил хязгаарлалт, логистикийн асуудлууд байгаа шүү дээ. Энтэй холбоотой уул уурхай барилгын салбар дээр бол эргээд одоо зээл ололтод танцсан. Тэгээ энэ нь бол нөгөө гатуур ингээ зээлээ танцсан байна, хязгаарлаж гин гэдэг ийм яриануудыг бол гаргахад хүргээд байгаа гэсэн үг тийм. За тэгэхээр зээл олголт бол нэмэгдсэн юм байна. Энэ оны ихний хагасыг өссөн оны ихний хагастай харьцуулахад тийм. За тэрийгээ дагаад хүүгийн орлого ч гэсэн бас нэмэгдсэн. Тэгэхээр арай бага хуваар нэмэгдсэн тийм. Зээл 23% нэмэгдсэн бол хүүгийн орлого 14% нэмэгдсэн. За ийм байгаа юм байна гэдэг юм байна. Тэгэхээр одоо нэг хувь заа авч байгаа хүмүүсийн хувьд жишээлбэл зардал бол ингээд дөрвөн слайд дээр буурагдсан. За орлого бол өсөд байгаа байна. Тэгэхээр дундтал нь нөгөө ашиг маань өсгсөн гэсэн логик эндээс гарч ирж байна. Тийм яг тийм. Ер нь бол нөгөө альва бизнес дээр чинь хоёр төрлөөр ашиг өссөн тийм. Нэг бол орлого өснө, нэг бол зардал буурна гэдгийн дагуу.